Засгийн газрын 2018-271-р тогтоолоор батлагдсан гамшигаас хамгаалахад дотоодын хүмүүнлэгийн тусламжийг зохицуулах журмаар иргэд аж ахуйн нөхцөл байдлаас хандивын шугамар онцгой байдлын газрын нэмэлт санхүүжилтийн дансан төвлөрүүлэн холбогдох журмын дагуу зарцуулсан тайлгарах чиглэлийг сангийн яамнаас ирүүлсэн байдаг. За энэ дагуу өнгөрсөн 27-ноос эхлэн хандивын аяныг аймгийн хэмжээнд өрнүүлж эхэлсэн. Өнөөдрийн байдлаар Дархуул аймгийн онцгой байдлын газрын нэмэлт санхүүжилтийн дансанд 77 байгууллагын 64.5 сая төгрөгийн хандив тусламжаа цуглуулсан байна. За тус хандив тусламж бараа материалыг дархан хонгор орхон Шарангол сумдын онцгой комисс нэгтгэн хандивын мөнгөн хөрөнгийг онцгой байдлын газрын нэмэлт санхүүжилтийн дансанд төвлөрүүлж байгаа бол зарим иргэд аж ахуйн нэгж байгууллагууд онцгой комисс шууд өгч байгаа юм. Хандивар цуглуулсан мөнгийг аймгийн онцгой комиссын хурлын шийдвэрээр зарцуулж иргэд олон нийтэд цаг тухайд нь мэдээлж байгаа юм. Тэр авилгалтаа тэмцэх газраас өчигдөр улсын онцгой комиссд зөвлөмж өгсөн. Уг зөвлөмжөөр энэ иргэн аж ахуйн нэгж байгууллагаас цуглуулж байгаа хандивыг одоо зарцуулалт, хяналт, за иргэд гүйцэтгэлд ингээд тайлагнал дээр бол одоо анхаарч ажиллах ийм чиглэл өгсөн. Мөн сангийн яамнаас энэ онцгой байдлын үед зарласан хандивыг тусгай дансаар аваа гэсний дагуу аймгийн хэмжээнд тусгай данс нээсэн. За энэ дансанд бас сундууд маань одоо төвлөрүүлэх ёстой гэсэн ийм үүрэгтэй энэ үүргийг биелүүлээд аймаг дээрээ нэгтгэхээ тэгээд аймгийнхаа онцгой байдлын хурлаар хурлын хурлаанаар хуралдаад ингээд онц шаардлагатай байгаа санхүүжүүлэх ёстой ажлуудыг бол санхүүжүүлээд явъя гэж байна. За та нөхдөч бас түрүүн сонссон одоогийн байдлаар бол бид нэгэн аж ахуй нэгжээс ирсэн мөнгөн хандивнаас 16 сая төгрөгийг нь бол одоо яг саяны комиссийнхаа хуралдаанаар хуралдаа шийдвэрийг гаргаад ингээд одоо ашиглаад хэрэгцээ тэнцвэрлэлээ зарцуулаад явж байгаа. За бараа материалыг шаардлагатай тохиолдолд хэрэгцээт газруудад түгээж дутагдaltaй байгаа техник багш хэрэгсэл болон бусад зүйлийг хандивын мөнгөөр худалдан авахд зориулж байгаа юм.